За сайн байцгаана уу? Та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. Биний твит Тамарай. Тэгэхээр өнөөдөр юу хийх юм бэ гэхээр би 2-7 хоногийн өмнө болсон явдал гэсэн сэдвээр бичлэг хийсэн. Тэгээд тэр бичлэг маань маш их хандлт авсан учраас тэрнийхээ 2 дугаар ангийг өнөөдөр та бүхэндээ хүргэе гэж бодлоо. Тэгээд би өөрөө нэг сайн ярь чаддгүй ч гэсэн өнөөдөр хамгийн сайнараа одоо хичээж ярих болохоор та бүхэн маань биднийг онсон комент бичээрэй. За тэгээ олон юм ярилгүй голын орцгоё. Өнөөдрийн болсон явдал бол 1988 он буюу одоогоос бараг 32-оос 33 жилийн өмнө болсон гэмт хэрэг байгаа. Яагаад өнөөдөр энэ гэмт хэргийг ярих болсон бэ хэмэвэл энэ бол одоо Японы гэмт хэрэгүүдийн дунд нэлээ одоо бараг түүхэндээ бичигдэхээр маш цуутай японочдыг тэр аяар нь шоконд оруулж нөгөө талаараа хүмүүсийг маш их айдас тавтуулж исэн хэрэг. Тэ дээрэс нь энэ гэмт хэрэгүүдийн гол буруудангууд нь бүгд насанд хүрээгүй өсвөр насны хүүхдүүд байсан гэдгээрээ алдартай болсон. Гол хохирогч нь бол өсвөр насны 17 настай Хөрөдө Жонко гэдэг нэртэй охин байсан. Яг гол буруутан гэх юм бол 4 хүний хийсэн гэмт хэрэг. Гэхдээ яг баригдсан 4 хүн байсан ч гэсэн энэ хэргийн цаана бараг нийтдээ 100-аад гаруй хүн байсан гэдэг нь ерөнхийдөө тогтоогдсон. Тэр хүмүүс бол одоо хүртэл баригдаагүй зүг зүгээр юу ч хийгээгүй юм шиг амьдрал сууж байгаа. За тухайн үед яг юу болсон бэ гэдгийг одоо дэлгэрэнгүй ярий. За энэ Хөрөдө Жонко гэдэг охин бол тухайн үед дөнгөж 17 настай байсан. Ахлах сургуулаа арайж төгсөж амжаагүй. Гэхдээ төгсөх анги дээрээ байсан. Ерөнхийдөө ирээдүйн нь бол ингээ маш гэрэл гээгээд цаашдаа ингээ өөрийнхөө мэргэжлээ сонгоод орох сургуулаа хүртэл тодорхойлсон байсан. Маш цаваа сэргэлэн, бусдад хайртай байсан, инээд бэлгэлсэн нөхөрсөг. Тэгээд найзуудтайгаа нэг аялалд явах гээд 7 хоног 2 удаа нэг цагийн ажил хийдэг байсан баггүй юу. Тэгээд 1988 оны 11 сарын 25-нд яг нөгөө цагийн ажиллаад хараад ойролцоогоор 8 цагийн үед дуугаж ийгээд гэрлүүгээ харж исэн. Тэгсэн чинь яг тэр үед гинт нэг мотоциклтэй хүн гарч ирээд хажуугаар нь зөрөхтөө түүнийг ингээ хөшөглөө дунгаачдаг байхгүй юу. Мэдээж хажуунаас нь мотоциклтэй хүн өөрийгөө хөшөглөхөөр ингээд унаад өгөн дөө. Тэгээ унаад босож чадахгүй болсон байх үед нь гинт нэг залуу ирсэн ээ. Чи зүгээр үү, чамайг босгоод өгье. Тэгээ түрүүний мотоциклтэй явсан залуус аягүй аль нөгөө хулиганчуудын нэг байж магадгүй. Тэг болгоомжтой байхгүй бол би чамайг гэрт чинь хүргээд үгийгээд тэгсэн байдаг. Мэдээж өөртөө тусалж байгаа хүн байгаа юм чинь юу ч л татгалзах хөтэй. Тэ тэр залуугаар хүргүүлнэгээд тагаа явчихдаг байхгүй юу. Тэ тэр хоёр ингээ нэгсэг явчихснаа жоохон өөр замаар яваад байгааг охин анзаараа. За би ингээд энэс цааш ганцаараа явчаа. Намтай өргөж өгсөн баярлаа гэд тэгсэн чинь яг тэр үед нөгөө сайхан сэтгэлтэй тусалж байсан залуу чинь тэр үед хоолойны өнгөө өөрчлөн бид хэд чамайг айгүй удаан онилсоор ирсэн. Тэгээд түрүүний мотоциклтэй залууч манай найз бид хэд хувилдж байгаа чамайг энэ хүртэл авчирсан. Тэгээд чамаа тусалсан нь бол жижиглэлтэйсэн. Чи амар тэнэг юм аа, ийм юмд итгээд ахтай явах үтэй гэж охинд хэлсэн. Тэгээд тэр охин айд сандраа цогтох гэж оролдтол аль хэдийн түүний гартаа баригдсан учраас охиныг чирж аваад таксинд цугаад цочод бодол руу дагуулж явсан. Тэгээд энэ өдрөөс бүх юм эхэлсэн гэсэн үг. Жонко гэдэг охиныг дагуулж явсан залуу яг хин бэ гэвэл тухайн үед дөнгөж 18 настай байсан, насанд хүрээгүй өсвөр насны хүүхэд байсан байхгүй юу. Ерөнхийдөө энэ гэмт хэрэг бол Японы Сайтама гэдэг хотын Мисато дүүргийн Аясаа гэдэг газар болсон хэрэг байгаа. Тэгээд тэр Аясаа гэдэг дүүрэг нь болохоор Ганчууд ихтэй, Якуса ихтэй, муу талаараа алдартай тийм дүүрэг байсан байхгүй юу. Жонког дагуулж явсан 18 настай залуу болохоор тэр Аясаа гэдэг дүүргийн хулиганчуудын нэг байсан. Хулиганчууд дотроо бас нэлээд зэрэглэл өндөртэй хүн байсан юм шиг байна. 4 хүний үлдсэн гэмт хэрэг гэсэн шүү дээ. Тэгээ энэ гэмт хэрэгнүүдийн нэр нь бол олон нийтэд ил гараагүй байгаа. Яагаад гэвэл Японд насанд хүрээгүй өсвөр насны хүүхдийн хийсэн гэмт хэрэг олон нийтэд нэрийн дэлгдэггүй, царайг инж дэлгдэггүй. Тийм хуйлтай царай нь ил болоогүй, нэр уснаж ил болоогүй хэрэг байгаа. Тийм болохоор энэ 4 гэмт хэрэгтнүүдийг би A, B, C, D гэж нэрлээд тавьчих. Жонког тухайн үед цочд бодол руу дагуулж авсан гэмт хэрэгтэн бол гэмт хэрэгтэн A. Товч намтрын танилцуулах юм бол эцэг ихтэйгээ амьдардаг байсан. Гэтэ түүний эцэг нь болохоор гэр бүлийн араар нь тавьдаг. Тийм болохоор гэртээ ерөнхийдөө ирдэггүй. Их нь болохоор төгөлдөр хуурын багш. Эг баг сургуулаа төгсөл нь одоо төгөлдөр хуур заадсан. Гэтэ түүнийг одоо ганц нотл ингээ алдах төдийдл цагийнж зандарч ерөнхийдөө зодддаг байсан. Тэгээд энэ явдлаас хойш ерөнхийдөө тэр өөрхөн төрсэн ихтэй үс санам дундангаас эхлэн одоо тухайн үеийн хулиганчуудын нийлэн буруу замаар орж эхэлсэн. Ингээ өөрөө бас хулиган болсныхаа дараа өөрийнхөө төрсэн ээжтэй хүртэл гар хүрдэг байсан тийм хүүхэд болж ингээ өссөн. Эцэг нь ч гэсэн гэртээ ирдгүү үргэлж эхнэрийн араар нь тавьдаг. Гэртээ хаа нэгтээ ирдэг. Тэгээ хүүгээ ээжигээ тэгж зодж яахын хүртэл харж байсан мөртлөө юуч болоогүй юм шиг явдаг байсан. Тийм хэцүүсэн. Тийм болохоор гэр бүлийн хүмүүжлэл ашмуу тухайн өдөр тэр Жөнгөөгийн тохиныг цочид бодлоо дагуулж яваад ерөөдөө юу хийсэн нь ойлгомжтой те. Өөрийнхөө хүслээ хангаж аваад тэр Шүнжэнгөө охиныг тамлсан. Тэр ингээд нэг найз руу уцаар ирсэн байгаа байхгүй юу. Тэр найз руу уцаар ирэхдаа юу гэж хэлсэн байх юм бол би ингээд төрөний охиныг цочид бодлоо дагуулад ирчлээ. Энд тэнэг охин тийм юмд итгээд дагаад ирсэн амар тэнэг байгааз гээд найзтай уцаар ирсэн. Болохоор ингээд цааш нь харуулж хоо эсвэл ингээд байлгах уу гээд тэр найзсаа асуудал нөгөө найз нь болохоор над өхнөө аваад ирэлтэй гэд хэлсэн байдаг. Тэгэл инээс эхэлж ер нь бүх юм ихсэн байгаа. Тэгээ энэ цаад уцаар ирсэн найз нь болохоор хэрэгтэн би буюу дөнгөж 17 настай бас нэг залуу байсан. Манай бодоод үзтээ 17 настай байж ийм амар юм хийгээд над өхнөө аваад ирэлтэй гэж ярьж ийм хэр бүр ямар амар юм бэ те. Зөндөө олон охиныг ингээд бүр сурцсан айтай. За тэгээд инээс цааш бол нилээ сонсоход хүртэл хэцүү маш аимшигтай явдлууд болсон учраас тиймэрхүү хүмүүс чадгүй юм байвал яг одоо энэ хүрээ бичлэгээ өндөрлөлөөсэй гэж би хүсэж байна. Маргааш өглөө нь болсон. Тэр үе болохоор Жөнгөөгийн тохиныг нэг найзах руугаа дагуулж явсан. Тэр найзах нь гэр нь болохоор хэрэгтэн С буюу тухайн үед дөнгөж 15 настай байсан хүүгийн гэрт авидсан тэр охиныг. 15 настай хүү хүртэл энэ гэмт хэрэгт оролцсон гэр амьжигтэй. Хэрэгтэн С тэр гэртээ эцэг ихтэй амьдардаг байсан. Тэгээ эцэг их нь болохоор хоёлаа эмч хүмүүс байсан. С ч гэсэн мөн адил хэлгэн болцсон. Эцэг их хаан өгөн дээрээсээ ордгүй тийм хүү байсан. Тэгээ тэр охиныг хоёр давхарт нь авидсан. Тэгээ тэр Жөнгөөг найз хаан гэрт ингээд аваачтал гэрт нь 3 залуу түүнийг хүлээж авсан. Хэрэгтэн B, хэрэгтэн C, хэрэгтэн D гэсэн 3 залуу байсан. Залууч гэжтэй ерөнхийдөө өсөр насны хүүхдүүд. Гэхдээ миний хувьд тийм амар хүмүүс хүүхдүүд гэхээс ч бүр санаа зовж байна. Тийм болохоор залуус гэж ярьчих. Тэгээ залуус нь нэмэгдээ 4 залуу болчихж байгаа шүү дээ. Тэгээд охиныг ер нь бол тэр Шүнжэнгөө ингээд охиныг ерөнхийдөө хүчээр хийлсэн гэсэн үг. Дөрвөлээ нийлж хаад нэгэн зэрэг. Яг юу гэсэн юм бэ те? Дөрвөн хүн нэг охиныг нээлж аваад хүчээр хийлнэ гэдэг. Ёо, тэр охинд бүр ямар аимшигтэй бүр амьдын там юм шиг санагдсан бол та тий. Тэгээ хамгийн харамсалтай тэр аимшигт нэг шүн ганцхан тэр өдрөөр үргэлжлээгүй. Бүр нэлээд хэдэн өдөр тэгж үргэлжилсэн байхгүй юу. Тэгээ нэг өдөр хэрэгтэн B болохоор тэр хэрэгтэн A дээсэн ба хэрэгтэн A нь болохоор ерөөдөө жоохон ахлагч маягийн хүн. Би энэ охиныг ингээ найзуудтай хэлсэн чинь манай найзуудаас энэ охинтой үзмээр байна гэсэн. Тэгээд тэрийг бас авчирчих уу гэд хэрэгтэн A-гээс асуусан. Хэдэн хүн ирэх ингээд хэлсэн чинь нийтдээ бараг 20 хүн гэж хэлсэн. Хэрэгтэхийн аргагүй би хүртэл гайхаад нэр ингээсээ 20 хүн юм бах та гэж бодсон чинь бас үнэн юм шиг байлаа. Юу судлаад үзэхэд за нэг өдрийн дотор бас арайч 20 хүн ирэх нь хаашаа. Яг уу надуудлаа цаг цагаар нэрүүлэхгүй юу, цаг бараг цагаа аваад ирэхгүй юу ухааны юм ярьсан. Йоо, энэ охиныг бол зүгээр л нэг ATM шиг ашиглаж байсан энэ залуус. Тэр ерөөдөө бол 20 залуус ээлжилж Жөнгөөгийн тохин дээр орж түүнийг өдөр болгон хүчээр хийлдэг байсан гэсэн үг. За тэгээд мэдээж Жөнгөөгийн тохин болохоор Орос сургуулийн алга болсон учраас эцэг их нь бол цагдаад мэдэгдэж түүнийг ер нь нэрээр сурвалжилж байсан. Харин нэг өдөр нөгөө залуус чинь бас муу зүйл хийгээд байгаа бас мэдж байгаа учраас Жөнгөөгийн тохиныг дагуулж явж гадаа тийм мөнгө төлж хийдэг утас байрлуулсан байдаг байхгүй. Охиныг тийшээ дагуулж гэр бүлийнхэнтэй нэрлсэн байгаа. Гэхдээ охин юу гэж ярьсан байх юм бол надад битгий санаа зовоо, би зүгээр найзыдаа л байгаа цагдаад мэдүүлсэн байлээ, тэрийг ингээ буцаачхаа, би зүг зүгээр авахгүй гэртээ очноо гэж хэлүүлсэн байгаа. Хэрэгтэй болохоор охинд хэрвээ чамайг үнэнээ хэлээд гэр бүлийнхэнтэйгээ ярих юм бол би гэр бүлийг чинь шууд ална. Би өөр зөндөө олон якузанаар таньдаг. Тэгээд танай гэр өхнийг бүгднийг байхгүй болгоно гэж охиныг дарамталдаг байсан. Хөрхийн охин болохоор мэдээж гэр бүлдээ тэгж амархтай зүйл учруулах хүсээгүй болохоор бүгдийг төвчээд манай гэр бүл битгий оролцох гээд байгаа юм бол намайг л бараг ингэж хүснээрээ идэл гэж хэлсэн. Тэгээд ерөнхийдөө цагтаа гэр бүлийнх нь бол охиныг ирэн сурвалжлахаа тэр үед байлсан. Охиныг өдөр болгон хүчээр хийх өдрүүд бол дахиад үргэлжилсээр л байсан. Бүр хэдэн өдрөөр охин тухайн үед хэдэн удаа ухаан алдаж үхэгсхийн даваан дээр байсан ч гэсэн гэртээ буцаж очино. Энэ бүгдийг төвчгөл юм бол гэртээ нэг л өдөр буцаж очино гэсэн итгэлийг тээсээр энэ бүгдийг төвчсээр байсан. Нэг өдөр тэр залуусыг эзгүүд доор амьдардаг нөгөө хэрэгтэн С-ийн эцэг эхчүүд охиныг ингээд дуудаад тоол идүүлээд охиноос асуусан. Чи яг хин юм бэ? Чи яг манай гэртээ байгаа юм бэ? Эцэг чинь чамайг байхгүйгээ санаа зовхгүй байгаа мүү гэж хэлсэн. Яг одоо манайхаас ингээ яваа. Охин ингээ гэрээсээ хөөсөн. Тэгээд охин болохоор мэдээ цухтгаас айжсэн ч гэсэн яг одоо л боломж юм ээ гэж бодоод ихэд охин бол бараг алхаж чадахгүй. Хүлэн доголтоод амар удаан алхдаг болсон. Тэгээд арай гэж тэр гэрээс гараад дөнгөж хаалгаа онгоолгоод яг гэрээсээ хид алхаал гэж байтал нөгөө залуусд баригдчихдаг. Үнэхээр тавин нэг тэгж тохироод бараг адсгүйч гэмээр юм уу те. Яг тэр үед ингэ цухтах гэж оролдоод бараг цухтаж амжаачгүй байтал нөгөө араатнуудад ингэ баригдчихж байгаа байхгүй юу. Нөгөө залуус чинь цухтах гэжсэн болохоор бүр илүү уурлаж хүчрхийлүүлгийн хажуугаар бас охиныг маш ихээр зодож тамилдаг болсон байсан. Тэр залуус бас хар тамхи хэргэлдэг. Тэгэхдээ бас тэр охинд хүртэл хар тамхи татуулж арх уулгаж үнэхээр л бүр юу хүсэж байгаа түүнийгээ тэр охин дээр хийдэг байсан. Хөр хижингүүгээд охин бол үнэхээр бүр өхийн даваан дээр цухтаахгүй л болохгүй юм байна. Эсвэл тусламж дуудахгүй л болохгүй юм байна гэд гэрийнх нь яг тэр үед нэг эцүү үед таарсан. Даваа давхарлаагаа бүр арай гэж буугаад энэ үед бол бараг л алхаж чадахгүй болсон байсан. Тэр гэрийн утсаар ингээд цагдаа руу залгсан байгаа. Тэгээд цагдаа руу ингээд яг залгаад ярих гад байж байтал дахиад нөгөө залгуус баригдчихдаг. Кинол нэг юм байдаг та тэг яг нэг цагийн олж нэг таарад цухтах гэж оролцсныг мэдээд бүр илүү тогшин болоод бүр сүлдээ өдөртний ганц сүүч юм уу нэг хоолны төрлийн өгдөг байсан бол одоо бүр сүлдээ хоол хөөж болж өгдөг бол нэг хэдэн өдөрт ганц удаа охины хэрвээ аман цангаадах юм бол өөрсдийнхөө шээсийг охинд уулгаж бүр сүлдээ өөрсдийнхөө ялгцыг хүртэл энийг яг одоо идгэж хамлдаг байсан гэж байгаа. Мэдээж бөөлж өгд буу юм болно штэ. Тэгээд найлж оруулдаг байсан. Тэр үгээрээ тэгэж кайп авдаг байсан. Тийм бүр аимшигт араатнууд байсан. Тэд нар бол яаж адилхан хүн байж адилхан хүндээ тэгэж аимшигт юмнууд хийж чаддаг байна тий. Гар хүлэн дээр нь заримдаа бензин асгаад гал асааж түүний гар хүлээгээ шатааж одоо тоглолдог байсан. Сүүлдээ болохоор бүр түүний одоо эмзэг эрэхтэнд нь хүртэл бензин асгаж гал асааж тэр хэсгийг нь шатаах ч юм уу те тэгэж байдаг гэсэн. Тэр охин бүр ямар амар үдсэн бол доо бүр дээрээс нь урт ингээ модоор түүний тэр эмзэг эрэхт рүү ингээд амар том хатуу мод ч юм уу юм бэ тэр охины эмзэг эрэхт рүү нь хийгээд тэр охинд яг юм мэдрэгчсэн болоод тухайд сүүлдээ баг өвдөлтөөсөө болоод хамаг мэдээгээ алдсан л байсан баг тий. Нөгөө 20 хүн ингэж ээлжилж одоо түүний хүчинддэг байсан да. Тэгээ тэрний ард бас дахиад 20 хүнж биш баг 100-аад гаруй хүн энэ хэрэгт оролцсон гэж ярьдаг юм билээ. 100-аад гаруй хүн ээлжиж одоо тэр охиныг хүчрхийлдэг байсан. Ээлжих юм уу заримдаа бүр маш олоола тэр охиныг тэгж охиныг одоо хүчрхийлж тарчлаасаар бараг л ойролцоогоор 40 хоногийн турш охиныг тэгж хүчрхийлсэн. Нэг өдөр нөгөө залуус ингээд мөрийдээ тоглоом гадуур ингээд тоглосон юм байна л да. Тэгээд тэр мөрийдээ тоглоомд хожигдоод жинхэнэ охиныг байгаа гэрт ингээд орж ирэнгүүтэй амар ууртай. Яагаад гэвэл нөгөө хожигдсан хүмүүс тэгээд тэрийгээ тэр жинхэнэгээд охинд уураа гаргаж байгаа байхгүй юу? Чамаас олж хожигдчихлоо гэд мөрийдээ тоглоомд хожигдчихгонгуудаа тэр охиныг ирж 2 цагийн турш тасралтгүй тэр охиныг зодсон. Тэгээд гэлтгүй зодуулсны улмаас яг тэр үед амсгалуурасан. Охин маш олон тохимэр санагдаж өрсөлдөө намайг ингэж байлгаж ахаар зүгээр алаад өгөөч ээ гэж гэлэгт нь үртэл тэр залуус аллахгүйгээр тэр охиныг бүр амьдын тамд тэгж байлгадаг байсан. Ингэж ийм олооныг тамд байлгаж байснаас зүгээр л шууд бараг тэр залууст ингээ хөнөөгдсөн байсан. Илүү амарч байсан юм шиг. Тэгэд нөгөө залуус мэдээж хүн алчж байгаа учраас бас айд сандарсан да. Цогцыг одоо нуун дарагдуулах үйл ажиллагаа хийдэг. Тэр аимшигт араатнууд бас тийм айдас гэж бас байсан л юм байна тий. Эцгүй хэр талын тийм өвсөн дунд монголоор л пош гэж ярьдаг та тэний тийм том сав байдаг та. Тэр дотор охиныг хийгээд дээрээс нь цементээ асгаад тэгээд цогцыг тэнд орхичоод залуус олцохтаасан байгаа. Гэвч тэр залуус энэ хүрээд ерөөсөө дуусаагүй. Дахиад дараагийнхаа байг олж өөр нэг охин яг тэр жинхэнэ охинд яаж ханддаг байсан шигээ зовоож тарчлаадаг байсан. Цагдаа нарт баригдсан. Тэр үедээ бол тэр өөр охин одоо хүчрхийлж байсан хэрэгээр баригдсан. Тэр жинхэнэ биш. Тэгээ яагаад тэр жинхэнэгийн охины хэрэг баригдсан бэ гэх юм бол тэр залуус өөр охины хэрэгээр баригдахдаа нөгөө жинхэнэгийн охиныхаа ч гэсэн хэрэг баригдсан юм байна гэж бодоод өөртөө ам нээж тэр охины талаар ярьсан. Цагдаа нар тэр чинь гээд охины цогц байгаа газар л очоод цогцыг гаргахад л цогцсол мэдээж танигдахын аргагүй. Тэр нь бол 2 сарын дараа байсан. Тэг бүр цогцыг олохдоо заяа бүр охины тэр эмзэг эрэхтнээс нь 2 ундааны шил ингээ гарч ирсэн гэж байгаа байхгүй юу. Тэгээд бүр хамгийн аимшигтэй нь тэр охин жимсэн байсан тодорхойлогдсон. Тэгэж энэ хэрэг бол нүдэрийн эмхийн зур олон нийт тархаж ончуудыг бүр тэр аяарын шоконд оруулсан. Бас нөгөө талаараа бүр аимшигтай айц тавтуулсан. Тэгээд шүүх хүрэл болсон. Тэгтэл Японд бол би хамгийн ихэнд хэлсэнчлэн насанд хүрээгүй өсөр насны гэмт хэрэгтнүүдийн гэмт хэрэг бол маш зөөлнөр хүлээж авдаг. Тийм болохоор энэ залууст бол тухайн үед ямар ч тийм хүнд ял оноогоогүй хэрэгтэн хамгийн гол буруутан болох хэрэгтэн ээд болохоор 20 жилийн ял онооч, бид болохоор 5-10 жилийн ял, хэрэгтэн сэд болохоор 8-4 жилийн ял, хэрэгтэн дэд болохоор 4-2 жилийн ял оноосон гэдэг юм байлээ. Тэгээд энэ хэрэгээс үүдэж одоо хүртэл насанд хүрээгүй гэмт хэрэгтнүүдийн царайг нь ил болгож, нэр усыг нь олон нийтэд дийлгэж, ялыг нь илүү хатуу болгох хууль гарах уу, гарахгүй юу гэдэг төр одоо хүртэл зөрчилдөө үүсдэг. Японд бол одоо хүртэл насанд хүрээгүй гэмт хэрэгтнүүд хөнгөн ял оноосоор байгаа. Тэгээ та нар болохоор энэ дээр юу гэж бодож байна? Насанд хүрээгүй гэмт хэрэгтнүүдэд нэр усыг нь гаргаж ялыг нь бүр илүү хүндрүүлэх шаардлагатай гэж бодож байна уу? Энэ бол ялчгүй хоёр талтай асуудал болж байгаа байхгүй. Тэгээ жоохондоо хийсэн тэнэг үйлдэл цааш та ухаарах боломж маш их бийж гисэн үнэхээр аимшигтэй хэрэг үлдсэн бол яагаад ч өршөөрт хөргөө бүр илүү ялыг нь хатуу болох хэрэгтэй юм шиг тий. Гэтэ миний хувьд бол эдгээр залууст бол бүр цаазлах ял, бүр насаар нь харих ял, бүр хамаг байдаг аимшигтэй ялуудыг бүгднийг анаас нь ч багтахаар хүмүүс юм шиг санагдаж байна. Надад бол тэгээд ер нь энэ хэрэг ингэж өндөрсөн байгаа. Залуусны эцэг их гэж мэдээж байгаа штэ тий. Тэр хүмүүс болохоор хохирогч Жунко гэдэг охины гэр бүлээс бол ямар ч уучлал төгсөж очоогүй гэж байгаа байхгүй юу? 少年たちのですね、ご両親が全くその古田さんに対しても謝罪をされてないということなんですけども、すみません。古田さんのところにはご連絡っていうのは取ってらっしゃるんですか？古田さんのご両親に対する古田さんのご両親に対するお気持ちっていうのはお聞かせ願えませんか？申し訳ないと思ってます。例えば具体的には連絡っていうのは取ってらっしゃらないんですか？ちょっとやめてくださいますか。事件発生10日前、同じ足立区綾瀬のマンションで母と子が絞殺される凶悪事件。За тэгээд тэр залуус бол мэдээж бах ялаанасан болохоор шоронгоос суллагдсан байгаа. Би бас хамгийн аимшигтай нь шоронгоос суллагдчаад дахин гэмт хэрэг үйлдсэн гэж байгаа байхгүй юу? Тэгтээ ингээд дахин гэмт хэрэг үйлдэж байна гэдэг чинь тэр залуус тэр шоронд сууж байхдаа тэр охинд ямар аимшигтэй зүйл хийсэн гэдэг ерөөсөө ухаараагүй байна гэсэн байхгүй юу? Тэр хэрэгтэн ээ болохоор заллингийн хэрэгээр баригдсан байдаг. Гэтэн би болохоор сууллагцсныхаа дараагаар бол дахиад хүн амьны хэрэгээр дахин шоронд орсон. Тэг хэрэгтэн С болохоор бас 2018 онд хүний амьд халтах гэжсэн гэмт хэрэгээр баригдсан байдаг юм байлээ. Тэгээд хэрэгтэн D болохоор бас ер нь нэлээ мэдээлэл нь бага байдаг. Тэгэд ер нь бол энэ залуус нэг ганц хоёр нь бол одоо хүртэл шоронд дахин татан гэмт хэрэг үлдэж шоронд байгаа. Харин шоронгоос дахиад сууллагдсанууд нь болохоор зүгээр л энгийн амьдралаар амьдарч байгаа. Тэр Жунко гэдэг охины цогцыг олсны дараа ангийнх нь хамт олон гэр бүлийнх нь нийлж хагаад тэр охины орчуулах ёслолыг маш томор хийж өгсөн. Тэрнийх нь бичлэг байдаг болохоор та эдтэй баг саг үзүүлье гэж бодож байна. Тэр бичлэг үзээд таад маань ч гэсэн энэ охинд эмгэнэл илэрхийлээсэй гэж хүсэж байна. Хар муухай нэрийг тараах гэж хүсээгүй, зүгээр бидний эргэн тойронд иймэрхүү аимшигт зүйл болдог гэдгийг мэдээсэй гэж жоохон сургамж аваасаа гэж хүссэндээ энэ бичлэгийг хийсэн.私たちは純ちゃんの死を決して無駄にしません。恐ろしい犯罪がなくなって平和な日々が過ごせますように。1年生の私たちも努力します。また何か辛いことがあってもくじけずに精一杯生きようとした純ちゃんを思い出して頑張ります。